За. Ни Хэдүүлээ энийг хэцгий. Тэ багцгүй. Аа. Нэг хэцгий. Уйвээ. Нөө би хэцээгүй. Чингис гэдэг юм. За за Чингис. Хөл үзэн хаяа явуусан. Бидний ихтэй бараг үзэхгүй. Дээд стример. Лузер стример юм уу? Тэ хөө. Би тэгтээ энийг үзсэн л дээ. Тэгтээ би ийм бисэн юм. Энэ цөөн хүнтэй сав. Надад бүр амар олон хүнтэй явах шиг харагдаад байна шүү дээ. За. Энэ нөгөө жоохон жижиг сүүлж байна. Тэгээ яа юм. За. Эндээс эхлээд танихгүй нуудаа түүчээ. Яа, би тэгтээ угаасаа л нэг стрим энэ төр үздэг болохоор танихгүй хүн их байх аа. Манай кадр сүмэн үү? Энэ кадр сүмэн үү манайхаа? Кадрсон, та кадрсон мөн гэл чи та май эд гэж бол мэдгүй мэн. Стежийн цамцтай залуу мэдгүй мэн. Дортиг томхта мэдгүй мэн. Мараа сонсчихсан тэгтэн мэдгүй. Энэ бүр мэдгүй мэн. Энэ манай мьё юм уу? Энэ мьё муу юм уу? Мавсын сонсчихсан тэгтэн мэдгүй. Миний бас мэдгүй. Энэ ахыг бас мэдгүй. Яг миний мэдгүй. Энэ одоо мэдгүй. Миний бас мэдгүй. Миний бас мэдгүй. Миний бас мэдгүй. Миний бас мэдгүй. Өөрөө гөр штэ. Мэдхийн минь уушлаа. Миний мэдгүй. Миний мэдгүй. Suicide Squad гэв нү. Би бүр зүгээр л баг талын мэдхгүй юм шүү. Энэ хин юм бол. Би бүр мэдхгүй. Мэдхгүй. Нийлхийн X-Men юм болоо. Яа, яг нас энэ профайл зургуудын нас аа мэдтгэн байна. Гэхдээ яг үндэ энэг энэ нь тэр, энэ нь тэр, энэ баг хийлэн нэг юм шүү. Энэ тэр шүү, энэ тэр шүү гэсэн бол би баран мэдгэл хаалтаа. Гэтэ мэдхгүй байна. За. Акахыг хаяа хаяа уудаг ээ. Шүн нойрхгүй байл уудаг. Дандаа шүн хэдэн штэ. Алууйг. Анаан дэмэ. Мэдэн тэгтэ баран уудаг. Анаар тэ данг мэдэн тэгтэ баран уудаг. Ашли. Ашли мэдэн тэгтэ хаяа уудаг. Би одоо би чахт. Энэ нөгөө Хавч тоглох хоёр хүүхнүүдээ брос брос гэдэг юм бэ. Гэтэ одоо стрим хийж байгаа юм уу? Хийхэ болсон баха. Кофеин мэдэн тэгт бар үзгүй. Корс мэдэн тэгт бар үзгүй. Кастер төвшөний мэдэн тэгт бар үзгүй. Фитис бол миний хувьд Чингис. Дэвэл мэдэн тэгт бар үзгүй. Изог тогтмол үздэг ээ. Грэмиксийг тогтмол үздэг ээ. Гэтэ стрим нь бол үздэггүй ш. Стрим ер нь хийдэг юм уу? Хийдэг байсан бах тий. Зүгээр бүх бичлэгийн тогтмол үздэг гээд тогтмол үздэг гэдэгт оролцъё. Хана хавсыг мэдэн тэгтээ баруун үздэггүй. Алексений мэдэн тэгтээ баруун үздэггүй. Намиг мэдэн тэгтээ баруун үздэггүй. Нарыг мэдэн тэгтээ баруун үздэггүй. Кадерсон стрим ихе баруун баха. Мэдгүй. Тэ хорыг бэний бичлэгийн л үзчихсэн. Гэтэ амар гой үзэн штэ юм лээ. За чи би жоохон бодох хэрэгтэй. Юу ахгүй юу? Лексор штэ. Лексорын хамгийн сүүлд ирсэн тэр нөө нэг мим дээр өөрөө нөө групп дээр мим тэмцээн зохиосон. Тэрэн дээр yo bro what the fuck гэдэг тим эпизод юм хийд юм билээ шүү дээ. Би тэгтээ ерөөсөө нэг ч удаа удаж байгаагүй байхгүй. Би ерөнд YouTube дээр Red Burger Cities нэг л үздэг. Grimix-ийг л үздэг. Хүн баггүй юу?
Тэгээ би чинь бас ер нь нэг стрим үзэж байдаг уу, ер нь K-drama үздэг хүн болохоор нэг амар тийж YouTube-уудыг ер нь тийж үзэж байдаг уу. Гэхдээ Lexor-ын яг тэр хамгийн сүүлд хийсэн бичлэгийг үзсэн амар таалагдсан. Lexor бол үнэхээр entertain хүн юм байлээ. Тэгээд би одооноос бол тогтмол үзнэ. Сайн уу? Гэхдээ ганцхан бичлэгийг үзсэн байгаа болохоор яа, юунд нь орлох хэвтэй юм бэ? За ингэ байж төр хүлээж Мэдэн ахыг мэдэн тэгтэ бар үзэхгүй. Мёг хаяа юу үснэ. Мёг мэдэн тэгтэ бар үзэхгүй. Профессорыг мэдэн тэгтэ бар үзэхгүй. Рейгрийг мэдэн тэгтэ бар үзэхгүй. Жана мэдэн хаяа яа. Рок тэг бас хаяа юу. Хата тэг бас хаяа юу. Түшиг. Стрим хийдгүй штэ. Яах вэ бол би дандаа үздэг л дээ. Бүх бичлэгийг нь үздэг. Тэгтээ стрим хийдэггүй шүү. Түгэхийг мэдэн тэгтээ бараг үздэггүй. Энд чи юу лээ? Асуу нэгтэй мэдэн тэгтээ бараг үздэггүй. Энд доохыг мэдэн тэгтээ бараг үздэггүй. Юраг хаяа хаяа үздэнэ. Зака. Зака гэрүүсө. Үздэг шүү. Имэн. Энэ Ашли болохоро сүлд аягүй тогтмол стрим. За одоо ингэж ихсэх хар энэ нэлөөсөр стример дээр болох юм орлог юм байна. Лексора юунд орлох вэ? Би одооноос тогтмол үзнэ. Үзнэ гэдэг амлаа би тогтмол үзнэ гэдэг рүү оруулах. Тэгээд миний бол тогтмол үздэг нь ийм даралтай хоо. Хаяа хаяа үздэг нь. Ийм байх. За эднэр бол дараалал жахтээ. Тэгээ эднэр ч гэсэн. Өөрийгөө ил стримерт оруулж. Угсаа I'm loser. Эйх. Окей. Би угсаа air дүрс. Би өрөөсөө стрим хийдэг юм. За тэр жах. Энд одоо таньдаг хүн байх юм биш. Та нар энд наадах чинь тэр штэ гэд хэлчих юм байна. Гэтэ яг үндэ энэ зургнууд нас нийсэн харагддаг юм байна штэ. Окей. Ийм байна. Ингэ болоо. За за. Ёолын яах юм бэ? Дэнү. Who is this guy? Би бүр энийг хүү руу ч оруулмаг байна. Одоо бүр энд ингээд F stream гэд fucked up streamer гэд нэг ийм юм байсан болтой. Тэгвэл би энийг оруулах гэсэн. Би энэ хүнийг streamer гэмээргүй. Уучлаарай. Ёолын.